Сайн байцгаана уу? Энд ч байна. Өнөөдөр би асуулт асуусан. Танаас юу биднийг өсгдөг юм бэ? Өсөлтөнд юу садаа ордог вэ? 1-р Коринтын 3:1-3 дахиад уншъя. Ах トゥ нараа сүнслэг хүмүүстэй ярихын адил би та нартай ярьж чадахсангүй. Харин махан биеийн хүнтэй Христ дотор балчир хүүхэдтэй ярихын адил ярьсан гэж. Тэгээ Коринтийнхан бол бэлэг аяусаар арвин дүүрэн байсан усуд байгаа. Коринтын чуулган бол том сайхан чуулган байсан. Дээрээс нь Коринтчууд маш их бас өргөл өгдөг байсан учраас та нарын өргөл талах ч гэнэ гэж хэлдэг байсан. Тэгэхээр ялангуяа Паул энэ төр аялал болон бус бүх зүйлийг санхүүжүүлдэг байсан хүмүүс байгаа. Тэгэхээр эдгээр хүмүүс ямар ч байсан өгж чаддаг байсан гэсэн үг тийм үү? Жолоос гарган өгж чаддаг байсан гэсэн үг. Дээрээс нь эдгээр бас хүнслэг бэлэг аюусуудаас ариун байсан гэсэн үг. Тэгээд яагаад эдгээр хүмүүсийг гаднаас нь харах юм бол сүнслэг бэлэг аюустай дээрээс нь өгдөг хүнийг харахад бол муу гэж хэлэх хэрэг байгааз. Гэтэл яагаад Паул эдгээр хүмүүсийг балчир хүүхдүүд гэж хэлэх болов? Балчир хүүхдтэй адилхан ярьж байна. Махан биеийн хүнтэй адилхан ярьж байна. Христ дотор балчир хүмүүхдүүд байна. Тэгэхээр эдгээр хүмүүс Христ дотор бас байгаа юм. Тэр асуулт байна. Хүүхд тэр өсөхгүй. За хүүхд чинь дөнгөж төрсөн хүүхд 1-2 сар дотор зөвхөн сууж явах хүртэл өсдөг байгаа. 5-6 сар дотор маш хурдан өсдөг. 7-8 сараас эхлээд махан хоолнд ороод эхэлдэг байгаа багаар ч гэсэн. Тэгэхээр хүүхд тэр өсөхгүй байх юм бол зогсчих юм бол өвчтөй байна гэсэн. Хүүхд өсөж байх ёстой. Тэгэхээр сүнслэг өсөлтийн үед яагаад эднийг өсөл зогсож байгаа гэд харахаар та нар махан биеийн дээрээ байна гэж хэлж байгаа байхгүй. Боор хоол идэх чадваргүй байна. Одоо ч гэсэн та нар чадваргүй байна гэж хэлж байгаа. Тэгэхээр хүүхэд чадваргүй байдаг тийм үү? Өөрийгөө болон бусдад тусалж чадахгүй, заавал хүнээр асруулдаг, одоо памперсаа солиулдаг ч юм уу тий, хуурайлуулдаг, сүү хоолоо иддэг, хоолоо өөрөө олж идэж чаддаггүй. Тийм байдалтай байгаа. Тэгэхээр хоолоо өөрөө олж идэж чаддаггүй бүх итгэгч нар бас хүн тусалж чадахгүй, өөртөө тусалж чадахгүй байгаа нь балчир байгаагийн шинж юм байна л да. Тэгвэл ямар өвчин эдрийг ороодог болж таарав? Юу болж байна? Тэгэхээр энийг махан биеийн дээр байна гэж хэлж байгаа байхгүй. Махан биеийн хүнтэй адил байна гэж. Харин та нар махан биеийн хүнтэй адил. Тэгэхээр махан биеийн хүнтэй холбоотой эсхийг зөндөө олон бичлэл байдаг. Би өнөөдөр Петр болон Галаат намаас уншиж байгаа 1-р Петрийн 4-3. Учир нь хэдийн өнгөрсөн өдөр та нар завхаар л тачаал архиталт утга учиргүй найрлан цэмэх явдал болсон ёс бусын шүтээнд мөргөж явдлыг мөшгөн хар үндэстнүүдийн хүслийг гүйцэтгүүлж байсан чинь хангалттай. Тэр хүмүүсийг бас зэмлэж байгаа Петр. Тэгээ энэ махан бие дээр байна гэж зэмлэж байгаа байхгүй. Галаат 5:16-21 уншия. Харин сүнсээр яваа. Тэгвэл та нар махан биеийн хүслээ гүйцэтгүүлэхгүй гэж би та нарт хэлнэ. Учир нь махан бие сүнсний эсрэг хүсдэг. Сүнс махан биеийн эсрэг хүсдэг юм. Яагаад гэвэл хүссэн юмсыг чинь хийлэхгүй тулд махан бие ба сүнс нь нэг нэгнээ эсрэгүүцдэг ажээ. Тэгэхээр энд махан биеийн одоо сүнс хоёр биеийнхээ эсрэгүүцдэг байх нь шүү дээ. Хүссэн юм чи хийлэхгүй тулд. Тэр сүнсний одоо Бурхны дуудахтай ажлыг хийлэхгүй тулд махан бие эсрэгүүцдэг байна. Энд байгаа махан бие нь одоо таны махан бие флеш гэж ярихгүй л да махан биеийн оюун ухааны тухай ярьж байгаа. Сүнс нэг нэгнээ эсрэгүүцдэг гэж. Хэрв би ба сүнс нь хэрв та нар сүнсээр өдөрдүүлдэг бол хуулийн дор байхгүй байна. Эдгээр махан биеийн үйлс нь илэрхий юм. Эдгээр нь завхаарл, бузар байдал, тачаангуй байдал, шүтэн шүтэх, ид шид, дайсагнал, маргаан, хардалт, уур хилэн, тэрс үзэл санаа, атаархал, архиталт, утга учиргүй наргидсан зэрэг юм. Би урд нь танаас сануулж байсанчлан урьдчилан сануулъя. Ийм зүйлсийг бүлэгчт нь Бурхны хандлыг өвлөхгүй гэж. Тэгэхээр эдгээр зүйлийг үйлдэх үед, эдгээр зүйлийг хийсээр байх юм болвол тэр нь одоо баяр цэнхэ болно гэсэн үг ш. Энд утга учиргүй наргидсан гэж байна. Тэрс утгатаа одоо хурим хийх, баяр цэнхэх бол Бурхан дандаа хуримыг дэмждэг байсан шүү дээ. Тэгээд одоо хитрхи архиталт те одоо атаархал ялангуяа бие биенийг атаархдаг энэ үзэл санаа бол та махан биеийн дээр байгаад байна гэсэн. Тэрс үзэл санаа одоо эсрэгүүцэж бие биенийг ховж утгадаг ч юм уу одоо дээшээ доош удирдлага бүгдийг муулдаг, тэрсэлдэг, сүмийг хагаруулдаг, Христийн биеийг хагаруулдаг, хааграл, тэр өрсөлдөөн, уур хилэн, одоо хардалт, маргаан, дайсагнал, одоо шүтэн шүтэх явдал, ид шид, тачаангуй байдал, эдгээр нь завхаарл, бузар байдал, эдгээр нь бүгдээр махан биеийн зүйл байна.
Тэр эдгээрийг үйлдээд байх юм бол үлдсээр байх юм бол та махан биед үе таалга нээж өгөөд нэгсэндээ гим нүгэлд үе таалга нээж өгөөд тэр сүнстэй зөрчилддөг байж байгаа. Тэр сүнсээр дүүрэн байх, сүнсээр алхах явдал маш чухал байгаа байхгүй. Яг бол та сүнсээр яв гэж хэлж байгаа байхгүй. Сүнсээр явахтун гэж хэлж байгаа. Тэр энэ Коринтынд одоо өсөхгүй байсан, хүүхчиг байлгаад байсан зүйл бол эдгэр зүйл байна. Тэгэхээр бид нар үнэхээр оюун ухаанаа, ам амьдралаа ялангуяа эдгэр зүйлүүдээс таслах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр тэгнэ гэдэг нь бол одоо махан биеийнхаа таашаал давтуулахгүйгээр одоо усанд орохгүй ч гэдэг юм амархгүй ч гэдэг юм гэсэн үг биш. Заавал мэрэгэн ухаанаар ойлгороо хэтрүүлж хоош нь цааш нь гуйлж болохгүй шүү. Яг эдгээр зүйлсийг аль болох үйлдэхгүй байх. Ер нь үйлдэхээ болждог. Яг сүнсэн дотор яваад тэгэхээр хүсхийч болждог эдгээр зүйлсийг. Тэгэх нь их чухал байгаа. Тэгжээж сүнсээр дүүрэн болдог байгаа шүү. Тэг үнэхээр эзэн бууж өгнө гэж юу гэсэн юм бэ? Эзэн таны удирдагч болно. Та сүнсээр байнга явнаа л гэсэн үг шүү. Тэгэхээр бууж өгөөл уйлал хаяа нэг сүнсээр дөрөөл уйлдаг хүмүүс байдаг. Би ч гэсэн тэгдэг. Ганцаараа бүр ингээл сүнсээр дөрөөл заримдаа уйлж мөлөө зөндөө юм болдог л доо. Гэхдээ тэр бол хаяа л болох зүйл. Тэрний орн яг сүнсээр байнга явах явдал үнэхээр чухал шүү. Тэгээд үнэхээр та сүнсээр явахтун Назарын Есүс Христосийн нэрээр